Энэ онд боловсрол соёл шинжлэх ухаан спортын яам 200 гаруй сургууль цэцэрлэг соёлын төвийн барилга ашиглалтанд орно гэж тооцоолж байна. Улсын төсвөөс үүнд 600 гаруй тэрбум төгрөг зарцуулахар төсвөлсөн. Тиймээс барилгын компани хугацаандаа ажлаа хүлээлгэж өгөхгүй бол харж хэсалт гаргаж тухайн компанийг тендерт дахиж оролцуулахгүй гэдгийг салбарын сайд мэдээллээ. За манай найруулагч дүрсээ өгөхөд бэлэн болж байна. Энэ мөдийг утгах үзүүлээ. За мэдээ бэлэн болжээ. Засгийн газрын зүгээс 3 элчээр хичээлж байгаа сургуулийг 2 элчтэй болох нийслэлийн цэцэрлэгийн ачаалал бууруулах зорилт тавьсан. Энэ зорилтыг биелүүлэхийн тулд өнгөрсөн онд улсын төсвийн 40% боловсролын салбарт зарцуулжээ. Харин үүний үр дүн 2019 онд гарах ёстой гэдгийг албаны хүмүүс хэлж байна. За энэ жил тендер зохион байгуулагдсан, газрын асуудалтай байсан тендерийн маргаантаас болоод хойшлсон асуудлыг бид бас ойлгож хүлээж авна. Тийм болохоор бид нар 2019 оны хувьд л харин нэгэн чанга байр суурьтай уршлах төлбөрийн баталгаандар байна шүү гэдэг дээр та бүхэн байна бас анхаараарай. 2018 онд боловсролын салбарт нийт 300 орчим барилга эхлүүлсэн. Үүнээс 57 нь ашиглалтанд орж үлдсэн нь онд амжсан. Тодорхойч хэлбэл 200 гаруй барилга онд амжиж байна. Эдгээр барилгаас 190 гаруйг нь энэ жил дуусгах ёстой. Ингэснээр хотын захад 3 элчээр хичээлж байгаа сурагчид 2 элчээр хичээлж, цэцэрлэггүй гэртээ байгаа хүүхдүүд цэцэрлэгт явна гэдгийг боловсрол соёо шинжилгээ ухаан спортын сайд хэлж байла. Өмнөх жилүүдэд бол ингээд бас тодорхой хэмжээнд энэ тендер худалдаа авах ажиллагаа зохион байгуулад хамаг цагаа одоо энэ ажлуудаа зарцуулаад компаниудтай ингээд худалдаа авах ажиллагаа яриад ингээд энэ ажилдаа зурулдаж хамаг цагаа авдаг байсан бол энэ жил бол ихгүй. Ням тендертээ зурулдахгүй. Нийлээд их хэмжээний хөрөнгө оруулалтын ажлууд болон нийслэл орон нутгийн шинээр тавигдсан. Эдгээрийн дагуу бол ажлууд бол маш олноор ихэлсэн. Гэхдээ тендерийн шалгалтыг бас оройтож зарласан, оройтож бас гэрээ байгуулсан ажил нь бүр орой намар хөдөрсөн ихэлсэн ажлууд нилээд бий. Энэ боловсрол соёо шинжилгээ ухаан спортын яамаас төлөвлөгөө гаргасан. Одоо 70-аас дээш хувьтайгаа барилгыг 5 сарын нэг нь, 30-аас 70 хувьтайгаа барилгыг 7 сард, харин 30-аас доош хувьтайгаа барилгыг 8 сарын нэг нь гэхэд эцсийн байдлаар хүлээж авна гэсэн шийдвэр гаргаад байна. За энэ тооцоолол бол 2 сарын дараа буюу 5-р сарын 1-нд Улаанбаатар хотод сургууль цэцэрлэгийн 7 барилга, харин орон нутагт 17 сургууль шинээр ашиглалтанд орох юм аа.